Тэр жилийн тэр нэг өвлийн өнтээг яан. Тэхийн зогсоол гэдэг тэр оргилын өндрийг яан. Хүрэн уулсын буйд мухар хүүш нэртэй. Хүрхэд холж өвлжихэд нөмөр хөх бууцтай. Хүрэн уулсыг халуун намраар аав минь зорив хүүшийн өвлжөөнд гурван гэрээр айл өвлжлөө. Өвлжөөг тойрсон уулсын оргил бүгд өндөр. Өндрийн дундаас тэхийн зогсоол бүр ч өндөр. Өвлжөөнд буугаад аав хэсэг зуур ан хийлээ. Өвөлд бэлтгээд айлууд хэсэг зуур ажил хийлээ. Говийн айлд жам ёсорон хавар ирлээ. Гол бараадаж гурван гэрээрээ нүүх боллоо. Нэг өглөө аав минь намайг гаднаас дуудаж нэг нүдний сундаг дурангаан гарт минь бариуллаа. Тэхийн зогсоол дээр юу байна? Хараагаан тогтоо гэд тэгснээ чимээгүйхэн санаа алдлаа. Үзүүр нь гурвалжин үүлэнд шүргэх оргил харагдлаа. Үүрээ манан өндөр тэрхсэн бүргэд харагдлаа. Дэргэд хоригл нь илээд авахаар ойрхон байлаа. Дээд тэнгэр нь нүдэнд торохооргүй цэлмэг байлаа. Тэхийн зогсоол дээр хараагаан тогтоо. Тэн дээр ч нэг амьтан бий дээ гэж ахин хэллээ. Өвлж нүдэнд тассан оргил үзэгдлээ. Өндөр дээр нь эвэрэн сэрийсэн янгир харагдлаа. Хангай сайхан амьтныг харватан би баярлаж харлаг тех харлаг тех зогсож байна гэж хашгиртал аав минь дуу дуугүй гэртээ орлоо. Айлын хүмүүс янгирын сургаар манайд цуглалаа. Цайгаа ч уухгүй дуу дуугүй аав минь хэсэг сууснаа. Цаанаа л нэг гунигтай хоолой засаад ингэж хэллээ. Мөнгөн уулсын хишгийг мөн ч хүртлээ дээ. Мөнхийн зогсоолдоо зогссон янгирыг анх үзлээ. Янгир хөтлөхөөрөө эврэн даахаа больдог юм гэнэлээ. Янгирын сүргээн гүйцэж чадахаан байдаг юм гэнэлээ. Төрсний эцэст үхнэ гэдэг амьтны ёсоо. Төрсөн нутгаан орхино гэдэг амаргүй даваа. Эхээс төрсөн ууландаан эргэж нэг гардаг юм гэнэлээ. Эхээс унсан газраа эргэж нэг хэвтдэг юм гэнэлээ. Насныхаа эцэст оргил өөд мацаж гардаг юм гэнэлээ. Нартад түүнийг тэхийн зогсоол гэж нэрлэдэг юм гэнэлээ. Өндөр оргил дээр олон хоног тэгээ зогсдог юм гэнэлээ. Өнгөрүүлсэн амьдралаа эргэж нэг дурсдаг юм гэнэлээ. Умдаалдаг ариухан усаан үзэж нэг баясдаг юм гэнэлээ. Идээлдэг сайхан бэлчээрээ харж нэг бахархдаг юм гэнэлээ. Ижил олон сүргээн сүүлчийн удаа хардаг юм гэнэлээ. Эх улс нутгаан сүүлчийн удаа үздэг юм гэнэлээ. Аав ингээд дуу дуугүй боллоо. Айлын эмээ янгирыг өрөвдөж нулимс унагаалаа. Гурван айлын хоньны ээлж дорхноо л ирнэ. 3 хоноод хоньны ээлж эргээд л ирнэ. Өндрөөд хонио битгий бэлчээ гэж аав минь захина. Өөрөө тэгээд оргилыг л дурамдаж сууна. Хүүшийн өвлжөөнд чандамлан буусан гурван гэр. Хүмүүсийн харааг өөртөө татсан гурвалжин оргил. Цэнхэр тэнгэрт эврэн сэрийсэн харлаг тахь. Чанха дээр нь өдөржин эргэлдсэн хүрэн бүргэд. Ийм л зураг олон хоногоор аавд минь харагдлаа. Ийм л зураг олон хоногоор нүдэнд маань үзэгдлээ. Нэг өглөө аав минь оргилыг дунрандаад нэг харсан баяртай мишээгээд орж ирж байлаа. Яг л ёсоороо хальж дээ гээд санаа алдлаа. Яамай та гэд ижий минь шүүрс алдлаа. Маргааш өглөө хүн малгүй зэрэг хөдөлж манарсан буузнаас гурван хот эрт ачааллаа. Тэхийн зогсоолыг аав минь эргэж нэг харснаа. Төрсөн нутаг минь. Төрсөн нутаг минь гэж амандаа шивнэлээ. Тэр жилийн тэр нэг өвлийн өнтэйг яан. Тэхийн зогсоол гэдэг тэр оргилын өндрийг яана.